Сүүлд амир юм тэг тэнэг юм сонсогдоод байгаа хөөхгүй. Яасан гэсэн чинь манай нэг эмэгтэй хэс надраа амир айцсан залгаж байна. Яасан гэж байгаа. Дугаас сонс. Син чам. Годомжинд явжсан чинь гурван залуу дуудсан гинэ. Ой хөөхнөө наашир гэдгсэн гинэ. Тэр найгаалаг юм баглаал цухтаачсан чинь хонёс нь гоё машинд баав шүү гэж орьсон гинэ. Тэг би яг нэг уулын өмгөөлч хамгаалах хэрэгтэй хүн шүү дээ. Тэсгүй инээц цаахгүй. Яг ягаад хэрэг тэр гурван залуугийн өхнө хэрэгтэй нэг биширмээр байгаа сте тий. Яг яах сте хөөхнөө наашир гэдэг нь амир агалцдаг. Гоё машин баав шүү гэдэг нь. Гоё машин гэсэн үү? Буцаад очих шиг гэдэг нэг татгалцхан аргагүй саналтай. Эний мөнгөд хамтлын нэг амир хөрхөнд байдаг шүү дээ. Хаврын анхны хэр гэд амир хөрх явж байгаа байхгүй. Сэтгэл гээл зэд байна энэ гэл амир хөрх явжсан дотор нэг тийм тэнэг мөрөөд юм шүү дээ. Улам хөрхөн боолж гэж найзууд чихэнд шивнээд гэшээ дээ. Шал тэнэг харцаад шээс дээ. Та нарын найзууд яг тэгж харцажсэн. Яг яаж харцдаг бол дээ. Хаа энэ гэснэ дээ. Улам хөрхөн болж. Харин тийм ээ. Хөрхөн болоод байгаа шүү. Энэ шивэндэг харцаад байсан тийм.